За сайн байна уу? За ингэ манай R хичээл 11 эхэлж байна. За тэгээд 2 7 оног болцсонгөө. За энэ удаагийн хичээл бол ер нь өмнөх хичээлээ үргэлжлүүлээд өмнөх хичээл дээр дурддагдаагүй үлдсэн зүйлүүдийг заа. За тэгээд нэмэлтээр яаж одоо классаас яаж инхерит хийх вэ гэдэг заа. Тэгэхээр ер нь бол өмнөх хичээлээс бол харьцангуй бас өөр зүйлүүдтэй бас. За. За тэгээд хичээл эхлэхээс өмнө source-оо тайлбарлачаа. За энэ удаагийн хичээлийн source бол хоёр газраас ер нь хичээлээ бэлдсэн. За нэг нь бол энэ Art of R programming гэдэг номноос, нөгөөх нь Data Mentor гэдэг сайтны Inheritance гэдэг хэсгээс ер нь энэ удаагийн хичээл маань бүрдсэн байгаа. Тэгэхээр за энэ source судлаараа тавхан бас дэлгэрэнгүй судлаад бас миний ярианаас хэрвээ ойлгоогүй зүйл ойлгохгүй зүйл үлдвэл тэгээд source-оос авч болно. За тэгэд би энэ R-ийн номыг өөрийнх нь GitHub сайтанд байршуулсан байна. Тэгэхээр та бүхэн бас ер нь цаашдаа бас юм GitHub гэдэг сайтлаараа бүртгүүлээд бас Python манай энэ Python for Econ гэдэг пэйжийн болон миний хувийн зүйлсүүдийг хувийн одоо ажлууд юм уу тиймэрхүү зүйлүүдээ бас авах боломжтой. Тэгэхээр энэ GitHub-ийн аккаунтер би R-ийн баг 15 гаруй ном тавьсан баа. Тэгэхээр ер нь бас нэлээд дажгүй номнууд тавигдсан. Тэгэхээр R сурж байгаа болон гүнзгийрүүлж судалж байгаа хүмүүс бас хэрэг болж болох үйтс номнууд бас байж магадгүй шүү. Тэгэхээр араа сонирхоод үзээрэй. За одоо хичээл хаан гол хэсэг л орё. Тэгэхээр өмнөх хичээл дээр үзсэнтэй ер нь классик 3 англи та эхнийх нь old style class буюу S3 class, нөгөөх нь new style буюу S4 class. Тэгээд reference гэдэг typing class байдаг. Тэгэхээр за эхлээд old style-ийг авч үзье тэ. Тэгэхээр ер нь class бол list-тэй одоо хамтарч list function функцтэй хамтарч ер нь класс маань яг тийм юу хэлбэрээр яг бүрэн дүрэн ажилладаг гэж хэлж болно. Тэгэхээр за листээ эхлээд үүсгэе. За энэ нэр цалин холбоо гэдэг нь бол одоо утгууд тийм хувьсгчлах юм. За тэгэхээр нэр дээр нь бол болдоо гэдэг авчаа. За энэ character болохоор ингэж хоёр quotation mark хийж байна. За тэгээд цалин 50,000. За холбоо гэдэг дээр нь logic утга авахар зааж өгсөн ба. Тэр true эсвэл false авах. За тэрийг жишээний яг утга санаа нь юу вэ гэхээр за нэг юм хүн. За тэгээд цалинний за тэгээд холбоонд байдгүй үгүй гэдэг классаар тийм харуулхыг зорьсон. За тэгэхээр класс маань юм тэгэхээр ажилтан гэдэг. Тэг. За employee л гэж дүү. Employee гэдэг класс. За ажиллуулъя. За attribute нь болохоор объектүүдийг харуулдаг та. Тэгэхээр attribute нь бол за class name play. За тэгээд тодорхой нэрлсэн юмнууд нь бол за тэр нэр цал холбоод харагдаж байна. За тэгэхээр энэ яг юу үүсгэж байна гэхээр за тэгээд за нэрний за цалин холбоо. За attribute нь за employee гэдэг объект дээр байна гэж байна. За тэгэхээр одоо function функц ашиглаад за метод
хий чин. А метод одоо юу гэж байна? А яг дангаараа одоо print гэдэг нэг функц байна тийм. Print. За энэ бол яг зүгээр хэвлэх зорилготой. Тэгмээ энэ дээр метод нэмээд метод буюу одоо шинэ одоо тийм арга аргачлал нэмээд. За тэнгуйтай энийг ингээд одоо энэ бол цаанаас нэг art ирээд байгаа методууд байна л да тийм. Арай өөр зорилготой гэсэн. Зорилт нь арай өөр юм хэвлдэг. Тэр энэ методыг яг user defined function шиг нэг юм метод тавиад тэгээд тэрийг ажиллуулах чинь. За тэгэхээр за function дээр function за worker гэдэг юм утга нь. За тэгээд cat гэдэг нь юу юм бэ гэх юм. Cat нь миний ойлгосноор ер нь бол юутэй принттэй ер нь бол тустай тийм хэвлэлдэг юм билээ. За тэгээд за worker нэр гэдэг хувьсгч дээр за энэ хувьсгчийг аваад за тэгээд араас нь түүний нэр бичнэ. За тэгээд энэ ташуу зураас n юу юм бэхээр за энэ нөгөө шинэ бүрнөөс эхэлсэн утга юм. Энийг хэрвээ бичихгүй байвал шууд ингэ ар араасаа цуваад явчихна гэсэн. Тэг илүү ойлгомжтой гэрэлсэн энийг ашиглаад дараа чинь мөрнөөс ингэ цуглуулад явуулчихлаа. За цалин гэдэг үсгэж аваад араас нь за түүний цалин би эсрэгээр нь ирсэн шүү. Түүний нэрийг хэлээд ам тай. За тэгээд араас нь цалин юм. За холбооны гишүүн. За тэгээд холбоо. Тэр логик утгатай тийм эсвэл үгүй гэдэг. За ажиллуулад үзье. За тэмүүт одоо энийг ажиллуулчихсан тийм print employee гэдэг метод үүсцэн ба. За класс. За ингэж харангуут. Энд үнтэй. За түүний нэр болдоо, түүний цалин 55,000. За холбооны гишүүн хэсэг. За энийг холбооны гишүүн хэсэг гэж үлээрэй. За тийм үү. Холбооны гишүүн. Гихмичлэн явдаг. За энэ бол old style буюу S3 class. За тэгмээ new style буюу S4 class нь бас арай өөрөөр явагддаг зашгүй. За тэгэхээр бас түүнтэй адилхан object нь бол employee. За тэгээд name дэр нь бол character утга юм. За тэгээд salary name-ыг утга юм. За union гэдэг нь болохоор logical. Яг миний өмнөхтэй адилхан logical утга юм аа. Гэт юрики класс авална гэдэг set class гэдэг функцээр бол set гэдэг учраас. За тэгээд одоо метод одоо set метод гэдэг метод одоо set. За тэгэхээр S4-ийн нэг ялгаатай S3-оос нэг ялгаатай юм нөө print функц биш орнд нь show гэдэг функц ажилтдаг юм байлээ. Print их ч аа шоуг ашиглана. За тэр энд ингээд шоу. За тэр employee. За function name object нугаса өгчөнтэй. За тэгвэл. За хэрвээ за энэ object үү, энэ union гэдэг хэсэгч нь холбоонд гэдэг утга юм тий. За тэр энэ ороо авт гэд нэрлэлчээд. За тэгээд араас нь нэмийн аваа. За тэрний цалин гэдэг юм орж ирээд. За тэгээд түүний цалин орж ирлээ. За мөн тэгээд түрүүний нэрлсэн энэ or out гэдэг чинь орж ирээд. Харьяалалтай гэдэг утгатай дараа чинь юу ч орж ирээд.
байна. За энэ бол яг нөгөө нэг ерөнхий одоо классийнхаа суурийг тавьчихаа. Тэр одоо энэ дээр бид нар хувьсгч байгаа юм тийм. Нэм солори гэдэг нь яг юу байх юм гэдгээ одоо цааш байна. Тэгэхээр за new гэж function ашиглаа. За юу class ч юм уу employee шүү дээ. Employee-га өгөөд за нэр нь юм байна. За цалин юм юм. Гэт бата гэд нэрлэлчээ. За тэгээд энийг мэдж байх тийм нэг мөрөн дээр хоёр код ашиглах гэж байгаа нэг ашигладаг. За тэгээ батагийн цалин 55,000 мөн холбоонд харьяалалтай гэдэг класс маань юм байна. За түрүүний шоу маань фринттэй бол адилхан. Тэтэй эс дөрөв дээр ажиллана гэсэн. За тэр S4 класс юм бас S4 класс юм нөгөө нэг утгаадууд өмнө нь нөгөө нэг юм дээр одоо класс одоо энэ өөлдста S4 класс дээр бол одоо жишээ J гэж нэрлсэн тэр класс. Тэгэхээр J-ийн утгуудыг харахад бол бид нар доллар ашигладаг. За J-ийн нэр нь яг юу юм бэ гэдэг харъя гэвэл болтоо тийм. Доллар ашигладаг. Тэгмэд S3 кластер болохоор ялгаа нь S4 кластер болохоор ялгаа нь юу байна гэхээр ашигладаг. Доллар биш. Тэгэхээр одоо энэ харъя л дээ. Бата. За батагийн ингээд одоо яг гарч ирэхгүй ажиллахгүй гэсэн. За нэр нь юу вэ? За цалингийн хараа гэвэл 55,000. Тэгэхээр S3, S4 хоёрын бас нэг энгийн ялгаа бол юм байдаг. За. За. За энэ хүртэл ер нь өмнөх жилдээ бас сайн ярьж чадаагүй зүйлүүдийг илүү дэлгэрэнгүй ярьлаа. Тэгээд мөн S3, S4 класс яг ялгаа нь юу юм бэ гэдэг бас тайлбарллаа. Тэгэхээр одоо inheritance буюу одоо монголоор бол өвлөх юм одоо нэг классаас дараачин класс нь өвлөөд тэгээд нэг тийм одоо хамтарсан класс шиг юм. Гэтэ яг ч хамтарсан биш. Тэр өмнөх класс дээр нэмээд утга авч байгаа тийм зүйл гэсэн үг. Цаа санаа нь. За. За S3 класс дээр за ажиллаулъя те. За. За болдоо ээж. За ээж нь 20. За GP гээд нэг юм. Гурван хэсэгчүүд те. Нэм ээж GP. За энэ хэсэгчүүд дээр шууд утга өгчөн. Энэ шууд утга өгөхгүй бас string-уудын өгчч болно. Тэгээд дараа нь нөгөө new function ашиглаад утгуудаа зоож өгч болдог. За тэгэхээр нэм лист үсгээр листээ A гэж нэрлээд за A-га class болгоод за student гэдэг class тэ хийчихэ. За attribute нь бол нэг юмэрхүү. За friendly гэх юм бол за нэг юм юм авсагч авсан. За тэгээд class нь бол student гэдэг class байна. За одоо энэ student нь яг юу гэхдээ за за function юм утга авна. За тэгээд энэ name гэдэг нь болохоор энэ n гэдэг гэдгийг ойлгоно гэсэн үг. За age нь a гэсэн үг. Гээд яваад за тэгээд attribute нь бол за name value гэад class тэгээд энэ юу байна а student нь бол за энийг энийг хийнэ л гэсэн үг. Тэгээд value return болохоор value өгч. За одоо энэ дээр method set method хийчихэ. За энэ functional энэ object авна. За энэ object-ийн нэрийг авна.
нэрийг одоо хийвэл гэсэн. За тэгээд энэ насыг хийвлээ. За Jesus гэд бүг. За дараа нь GPA гэж хийвлээ. Араас нь GPA нөгөө тэгээ энийг шинэ бүрнөөс хийгэрэй гэсэн юм. Код байна. За тэнгууд одоо энэ дээр метод нэг гэж бас үү. За print. За өмнөх метод нь бол employee гэдэг метод тесттэй. Тэгвэл одоо энэ student гэдэг метод ороод ирлээ. За харцгаая тийм. За болдоо. За болдоо 20 настай. За 34 гэсэн юм шиг. За тэгээ ер нь энийг бас өөрчлөөд өөр сонирхолтой гоё гоё зүйлүүдээр бэлтэнгээ бас хийгээд үзээрэй. За, за одоо яг inherit хийх хэсэг нь байна. За. За одоо юугаа нэмэн тээ авсгач юм нэмэн. За, country зөнгөл ялгачаа. За. За, class is тээ энэ class 2 одоо class-аас бүрдэн. За, international student тэгээд студент гэсэн хоёр классаас бүтнээ дээр нэг класс эс клип байна. За одоо нөгөө нэг international student-ийг яагаад болохоор утгаан юу болохоор энэ бол зөвхөн одоо студентийн утгыг авч байна. За тэгмэд одоо энэ дээр методо set method их чинь. За тэгмэд за object нь нэ. За тэгээд энэ object-ийн нэрийг аваад is from за тэгээ country-г аваад за нэг юм за энийг гадтай шинэ бүс хийгээд нэг юм set method хийчихсэн. За энийг хувьсгчийн сольж болно тийм. Эсвэл энэ object-ийн нэр нь яваад тэгээд одоо юу гэдэг энэ дээр бас нэг юм бичээд тэгээ араас нь GPN ч юм уу явуулж болно. Энэ бол манай жишээний хөвдөл юм баа. Тэгэхээр жишээндээ бас хязгаарлагдчих болохгүй шүү гэдгийг бас хэлчихэл. За тэгээ болдоо is from Mongolia. За нэг юмрхүү. За S3 класс хөвдөл нэг юмрхүү. Ер нь бас баг зэрэг S4-ийг бодвол баг зэрэг ажиллагаатай юм байна. За за одоо S4 classic inherit хийж үзье. За тэгэхээр S4 дээр шууд set class гэд авчин тэ. За энэ S4-ийн set class бол одоо энэ S3 одоо яг энэ хэсгийг одоо баг шууд set class гэдэг функц зэрлэн гээд нэг шууд за класс нь студент байна. За тэгээд энэ юу нэг хувьсгч болсон. За тэгээд нэг юм төрлийн ийм классын утгуудыг авна. За тэгээд нэг слоттой тэнцүү шүү нэг чинь гэсэн утгатай. За тэгээд одоо яг set method өгчтэй. За одоо за энэ юга show функцээр харуулна. За тэгээд студент гэдэг класс байна. За тэгээд function ара за энэ юуны объектын нэрийг аваад шинэ бүрнөөс хийгээрэй. За тэгээд насыг авд энэ чинь ерс үлчүү. За тэгээд энийг аваад шинэ бүрнөөс аваарэ. За тэгээд GPA чигээр чат GPA нөгөөрэй. За энэ чинь бас шинэ бүрнөөс шүү гэсэн ийм код байна. За одоо энэ хүртэл одоо юу юу а ерөнхи бүтц юу гэн гаргачих чам зургийг нь гаргачих чам бод одоо энэ дэр утгаа за энэ студент класс утгаа шүү за тэгээ нэр нь лава тэгээ энэ эйж нь 20 GPN 4 гэж аваарэ за тэгээ нэг студент гэдэг нэрлэлчих за тэгээ студент гэдэг ажиллуулаад харья за нэг шоуур харуул гэсэн юм чам. Гэхдээ гэрчлэлтэй. За ийм юм шүү. За дүнгууд
эрдэнтийн нэр нь юу юм бэ? Тэгэл хавга юм байна. За тэгвэл энийг хавга биш ээ, гана болгоно гэвэл тэг өмнө хичээл төр үтсэн. За слотын студент гэдэг офисгч ээ. Офисгч. Юу гин нэр нь? Офисгч студент гэдэг юуны классын нэр гана болгоно. Хурдан тоглолт хийж болно. За тэнгууд одоо юу студентэс инхеритив те. За тэнгууд за сел класс энэ за интернэшнл студент гэд яна. Интернэшнл студент гэд класс хийний за тэгээ юу нь бол лист нь бол за каунчин за крактер студентиг өөрт дагуулна. Студент гэдэг классик. За тэгвэл юу вэ? Утгууд өгөн тэ. За тэгвэл international student гэдэг юм. А класс дээр за нэр нь юм байна. За нас нь юм юм. Country. За франч ана. За ийм тэгт одоо шоу. За нэр юм. Тэгээ энэ дээрээ юу өөр гой гой жишээ өөрөө сэтэд ч юм уу бас өөрийнхөө зохиогоод өөртөө хэрэгтэйгээр нэмээд хийгээд өчлөн. За энэ үрээд манай хичээл юм дуслаа. Тэгээд өнөөдөр хичээлээр яг юу заач ваа гэхээр бас OP буюу object oriented programming гэдэг тийм. За тэрний классыг класс методуудыг заалаа. Тэр юм класс нь юунд ашиглах гэдэг юм. Тэгэхээр одоо энэ саний хэдүүлэн гэж хийсэн юм метод учраад ингээд юу environment дээр чинь хадгалагчдаг. Тэгээд дараа нь одоо шууд гараж ирэл гэл ашиглаад байж болно. Тэр энэ яг одоо энэ friend employee гэдэг юу ч юм function ч юм бол хадгалагч. Тэгээд гол нь зүгээр листэл өөрчлөлт яачвал нэг ажилгүй. За тэгээд анхаарал тавьсан хөдөлт баярлалаа. Тэгээд бас өнөөдрийн хичээл бас нэг өнөг хойшлоод орчихсон. Тэгээд бас үзэж байгаа хүмүүсээсээ хүлцэл өчөө. Тэгээд яасан бэ гэхээр бас нөгөө микний бас жоохон баг зэрэг асуудал гарсан. Тэгээд бас мик маань бас болдгүй. Тэгээд нэг өнөг хойшлоод орчлоо. Тэгээд хүлцэл өчөө. За тэгээд хүүхдүүдийн гоё YouTube channel дээр мань гоё subscribe хийгээд тэгээд бичлэгүүдийн мань лайк share хийгээрээ. За тэгээд хэрэгтэй хүмүүст бас гоё түгээгээрэй гэж хүсье. За тэгээд дараагийн хичээл дээр уулзтлаа түрүүлээ.